Чи одоо хоёр гэлтэй. Хоёр. Яа, саримс бол үнэхээр чанга юм байна. Йоо, чимээг баг чи. Хазарсандаа уучлах гуйж гинөө. Гооч. Бон долоох дуртай тэгээд яг. Долоо. Буруу л юм а долоогод байлдаг. 17. Юу камер 10. Ай яй яй. Вау. За би бол энийг бол арай ч идэхгүй байлгүй дээ, тэ? Сайн байцгаана уу? Аа, за ингээд Look TV-гийн challenge-д оролцохоор Jack Mini би болон Пүнтэг нар ирээд байна. Тэгээд бит хоёр болохоор 10 киноны сценээс зураг таагаад өрсөлдөх болно. Хэрвээ бит хоёр тааж чадахгүй бол тэр дараа шийтгүүлээд явах юм аа. Тэгээд эхэлцгээе. За. Ээ хөрхий. Ээ энэ бүсгүүд юу тохиолдов вэ гэх гэдэг. Яасан бол хөрхий зомби юм уу? Юу юм? Эхний шийтгэл авах уу? Хоёлаа мэдэхгүй За нэ. би нэг зөвөр тааж үзэж болох уу? Энэ нөгөө Suicide Squad үнэ үү? Юу? За баярлаа. Би стаа тийм кино мэдэхгүй юм. Кино үздэг юм байна те. Харин тий. Би уг нь үздэг. Гэхдээ ерөөс юуг нь санддаг. Үзээд дуусаа маргааш нь мартчихдаг. Зүрч. Зүрж. Гайгүй идэж явах юм дээр гайгүй шүү дээ. Гайгүй ичнэ гэдэг. За заашгүй ашгүй. Шууд зодож нүтэл цогц зотол гэх юм бол бас гайгүй юм шиг. Мэдж болохоор юм байна. Доош нь амар их байна. Бараг тэрэн шийтгэл юм шиг. Тийм үү. Аа! Найман Oceans илүү нөгөө даавлгаач нар нийлдэг. За альчаас яхаа. Ингэж ингэж. Тэнгэр мэднэ сармис гэсэн байна. За тэгээд тавган дээр таван ширхгийг сармис аваа. За гайгүй би сармис идчих хаа. Нэг юм бага хот яам шиг өмсдөг гэсэн. Ойрын 7 хоногт хүнтэй юм ярихгүй шүү дээ. Үгүй юм. Шууд авч ирчих. Түлж гинэ. Яа, сармис бол үнэхээр чанга юм байна. Йоо чимээг авч. Амаа таглаач. Бараг шийтгэж гээ те. Аа. За над бол үнэхээр нэр юу ч алга нэрээ. Цагаан цаас мэтлэн би бол Иймэрхүү газраар яваад идэг кино чинь Game of Thrones. надад Чи хариулахгүй Game of шүү дээ. Thrones. Би одоо хариулахгүй юм байгаа юм тэгээд. Хариулч идэхгүй. Зөв Harry Potter Motter гэж зүгээр л Аа. өөх Hellboy. За. За. Дуу гэж дуу идэх юм уу? Зүр идэх юм бодоод байна. За би бол энийг бол арай ч идэхгүй байлгүй дээ те. За савн гэдэг шийтгэл бол гар утсаа гаргаж ирээд ямар ч хамаагүй танихгүй Unitel-ийн дугаар руу залгаад тэр хүндээ дууны нэг бадгийг дуулж өгнө. Вау. Окей. Савн дөрвөн удаа 7. За. Тав удаа долооч идэх үү? Таван сервисний араас. Тий. Үнэр та нарын бас жоохон цэцэн дарах байх гэж итгэж байна тэгэд. Шийтгэл ихтэй зөв орж ирж байна те. За. Сони юм биш үү маха нэрээ. Оо ямар дуртай долоод юм бэ? Бон долоох дуртай тэгээд яг Долоо. буруу л юм а долоогод байлдаг. Өш би тий бас өөр хөөсрөн шүү дээ. Хотлоо. Unitel 88. Өөдвөл 8800 84. Ямар дуу дуулна би ч одоо такс болгоом юм шүү дээ. За бас жоохон түрээд өгнө бас. Оо бэн сайн байна уу? Боломжгүй л энэ дэлгүүр дотор явж. Тийм. Өө та зүгээр сонсож байхад л болно. Би газ дуулаад тасалж идэх үү? Тийх үү? Аа дуул аа би сонсох юм. Тийм, тийм би дуулж өгөх юм. Дараа нь нэвтрүүлгээс үзээрэй. Жохон муухай дуулыг шуучлаарэ. Аа За. Сүүний Аа, үнэр тэгээд. дуулчих. Окей. Сүүний үнэр шингсэ ямар сэвлэг дахтай байхад мэ дууны сайхан эшгэрэ эвлэг зөөлөн бүүвэлсэн. Баярлаа. Баярлаа. Уучлаарай. зүгээрээ зүгээр. За. За баяр. Өө яна. Яна уучлаарай. За баярлаа гэд яг Харин би хэлсэн. яг гоё юм хэлэх гэж байгаа. Тэг яг. За баярлаа гэж яг хэлсэн. Сандраад. Энэ угс тодорхой л шүү дээ. Бүгшний эзэн л шүү дээ. Буруу байлаа. Энэ нөгөө хин бол биш ээ. За энэ бол угаасаа Game of Thrones л байна л да тий. Одоо гайгүй хөө. Тэ илүүч Намайг Жимс гэж. нимбэг Жимсний Намайг- хүн боллоо би. Тэг миний ч өндөр танарн гайгүй юм да чамайг бодлоо. Бүр жимслэг те яриад бас. байж. Жимслэг те. Йоо бас энэ чи зориг хэрэгтэй юм. Чадна. Текила байна уу? Аа. Хөөх за энэ За нэлээд том амтан байна да. Нэлээд аварга амтан байна. Тэгээд одоо бас нэг ийм юм харсан ганц киногоо хэлвэл буруу л авах хэлгүй дээ. Jurassic Park л. Динозавртай тийм л кино юм. За мэрга. Ай яй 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 яй. За улаан чинжүү гэж байна. За энэ ч бас Тэгвэл чи энэ зураг дуусахаас өмнө явчих үү дээ, чадарчих үү дээ гэж бодоод тахгүй. аа Дуусаад идэх үү амар хоо гэдэг. тэдэ. Битээ амьсгал аваа, амаараа битээ амьсгал аваарай. Амьдрын шүү. Амнаас нь заваа юм гарч байна. Одоо сармис, чинчүү, бинчүү, авыг сов мав. За гэж байгаа. Ингээ хасчиж болд юм уу хүнээ? Амар юм шүү маха. Хил чин зүгээр л байгаа юм да. Угрууга бүр чангард юм. Тий, тий, гол нь өрнүүд нь бүр халуун мэт. Тийм ээ. Чи одоо хоёр гэлтэй. Хоёр. Харин ногоон өнгө нэг тань санагдаад хай. Алис ч үлээ тэр мэр биш үү? Аа за за. Таамаг л байна зүгээр. Ногооноос сэтгүүлээ зүгээр Матрикс юм болоо. Өө баярлаа. Аа? Юу юм болоо? Одоо бас хайлсын л идэх үү гэж нэ. Гайдал. Гайдал зөвхөн хайс. Бас давс тавьчих тийм. Аа Аа. зүгээр. Үгүй үгүй гаваа юм бэхгүй. Ямар жоон өвс шиг юм бэ? А өвс идэ үтцсэн юм байсан. Яг өвс шиг л байна. Яг өвс юм байсан бохгүй юу гэ тэ. Наа. Аватар байна штэ. Тэр ногоон цэнхэр юм ингэсэн гүж. Өөх тийм шүү дээ. Чү. Ногоон шар гэсэн байна. Сайн уу нэзүүдаа. Хоцорсондоо уучлалт гуйж гинөө. Гуйжа. Яг уу? Үнэн үү? Дахиад ингэх үү? Аа! Ямар шулмын хүн болоод байна. За он ч одоо юу гэдэг лээ? Black Panther юм болоо. За баярлаа. Ногоон чинжээ. Яа ясал. Хүмүүс болохоор ногооны нь халуун ногоогүй, улааны нь халуун ногоотой энэ төр гэлээдэг. Ер нь аль аль нь халуун ногоотой л байдаг л та. Би халуун ногоон сайн л доо. Аа, өрнүүд нь алж ид. Шууд зайлгүй. Ус уу? За дараагийн кино. Beauty and the Beast. Би чи эмгтэн хүн шүү дээ. Баяр яа. Одоо алин болгон дээрээс шууд ингэж аваад байх уу? Тэгээ чамайг дөөрөөгөө дээрээс авсан чинь намайг Сая шууд чинжүү. Эрэхтэй гар дээр сүнэлт 20 удаа гинэ. За 20 сүнэлт хөлөвтэй. Зүгээр нэг 20 сүнэлт бас биш юм шиг байна. За тийм унгаава. Нэг. Үгүй ийм дутуу юм уу? 4 5 17 Юу камер завтай. 19 Сониоцгаа нэг нэг хүнтэй юутай байдаг унчих гад яа. За зүйлийг. Ямар ч хувилбар аль байхгүй байна. Alien гэдэг харийнхан гэдэг. Аа, Alien гэдэг тарийнхан гэдэг кино юм те. За ямар ч энэ киног бас Лүк ТV-ээс нэг үзнэ. Хар шар гинэ манайхан. Сар шар. За тэгээд Лүк ТV challenge бол бас хатуу юм байна шүү манайхан тэгээд. За. Орхоос өмнө сайн бодоорой манайхан. За. Аа! ингээм жоохон байхдаа л ийм гоё гоё ийм хүнд шийтгэлтэй ийм дураараа шийтгэл дураараа юу ч бодохгүй гоё байдаг гэсэн бол одоо ч болохоор нэг юм хувцас ингэ чинь нөөр ингэ чинь өөс ингэ чинь гэдэг ийм дуртайгаараа ийм шийтгүүлээ тоглоод иж чаддаггүй. Тэг надад л гоё байлаа. Тэг хизээж амьдрал дээр идэж үзэхгүй байсан юмнуудыг идүүлээд нэг ийм сонин мэдрэмж өгсөнд баярлалаа. Тэгээд гоё юм байна. Саяны таасан кинонуудаас одоо ингээд үзмээр санагдж байгаа, Look TV-с үзмээр санагдж байгаа кино. Тэгэл Beauty and the Beast-тэй дахиж үзмээр байна. Би ер нь нэг юм эсвэл эмэгтэй хүмүүс тийм байдаг гэж магадгүй. Багтаа үзчихсэн гоё дурсамжтай юмнуудаа үзэхээр тэр үедээ Дурсамж очсон сэдрээд. юм шиг болоо. Нэх гоё яг тэр үеийн юм сэтгэл зүйн тийм болчдөг. Тэрийг харж үзнэ. Надад бас тэр Beauty and the Beast айгу угаасаа хүүхэд насны бас нэг айгу гоё дурсамж те. Гоё гүгэлтэй, тэгээд тэрийг бас үзье гэж бодлоо. Дээрэс нь ягаад ч юм зүгээр энэ харийнхан гээд энэ киног бас сонирхоод Look TV-гээс үзье гэж бодлоо. Яг энэ сүүлд на таачтай киногоо. За, тэгээд Look TV challenge-да оролцоод ер нь маш бодсноос ч илүү бас хүнд сорилтуудтай тулгарлаа. Тэгээд бас айгу гоё хамт оролцсон бас пүнтгтэй баярлалаа те. Хоцорсон бас уучлаарай. За, тэгээд сая бид хоёр 10 киног таасан. Тааж өрсөлдсөн. Тэгээд эдгээр 10 кинонууд болон өөр бусад кинонуудыг та үзэхийг хүсвэл Look TV-гийнхэн маань маш гоё урамшууллыг зарлаад байгаа юм байна. Look TV Premium багцаа идэвхжүүлээд бэлэгтэй урамшууллыг зарласан байна. Маш гоё гоё бэлгүүд байна. Энэ дээр байна MacBook Book Air M2 notebook, Samsung Galaxy Z Flip 5. Ухаалаг гар утастай. Beats Studio гэдэг гоё чихвч байгаа юм байна. Түүнчлэн Mi Smart проектор хүртэл байгаа юм байна шүү. Тэгээд мөн gaming package буюу тоглоомын хэрэгслүүд байгаа юм байна. Тэгээд бэлгийн эздийг 2023 он буюу энэ оны 10 сарын 19-нд тодруулах юм байна. Тэгээд манайхан киногоо үзээд бэлгээс аваарай гэж та бүхэндээ хүсье. Баярлалаа. Уучлаарай, энэ ийм хүн байгаагүй шүү манайх. Тий. Ийм болгоцсон юм ба. За, яалтчгүй тэгээд амьдрал бас хатуу жоохон хатанчлаа гэхгүй.